юу яцгаан төшөг байна. За гадаад хэл сурах гал нийл үр дүн багтай байна. Түүд өнөөдөр чинь яацтай өдөр байна. Яагаад вэ гэхээр би яаж монгол хэлээс гадна гурван хэлийг сурсан дуршлагаас болон бусдаас сурсан зүйлсээ түүгээд хамгийн шилдэг гадаад хэл сурах 10 зөвлөгөөг одоо хүргэх гэж байна. Надад итгэх. Энэ бичлэгийг дуустал нь үзснийхаа дараанаас чи гадаад хэлийг утгаар нь суралцах болно. За эхэлцгээе. За тэгэхээр хамгийн эхэлж чиний мэдэх ёстой зүйл бол цөм үгнээс эхэлж хэрэгтэй. Миний хийж исэн алдаануудын нэг бол хэл сурж байхдаа хэрэглэгдэх магадлал багатай үгнүүдийг цээжлэх толгоогоо тархиа хэрэггүй мэдээлэл их дүүрдэг байснараа их хугацаа бас их алдсан гэж хэлж болно. Ямар ч хэлэнд чи ихний хамгийн их хэрэглэгдэх цөм 1000 үгийг цээжлэх гэдэг чи тухайн хэлний 80% нь ашиглагдж байгаа үгнүүдийг ойлгох боломжтой. Тэгэхээр бид амьдралдаа хитгэн энэ цөөхөн 1000 үгийг өдөр тутам ашигладаг, аюул их ашигладаг гэсэн үг. Тэгэхээр ямар ч үг суралцахаас өмнө интернетээр ороод яг тухайн хэлнийхээ суралцж байгаа хэлнийхээ 1000 үгнээс нь эхлээл цээжлэх хэрэгтэй. Тэр 1000 үгийг заавал цээж, заавал хамгийн түрүү цээжлэх нь хамгийн чухал шүү. За, дараагийн хэрэгтэй зүйл бол хамгийн гол дүрмүүдийг л цээжлэх явдал. Миний бас хийж исэн алдаа гэх юм бол хэл сурж байхдаа нэх их ашиглагдггүй дүрмүүдээр их хугацаа алдаа, тэднийг нь нухаална гэж дүрм өөрөө ер нь жоох стресстэй, нэг хөвгөлтэй биш тийм учраас тэрэн дээр бол нэг цаг алдах шаардлага байна. Гол нь хамгийн гол дүрмүүдэд мэдчих шаардлагатай. Жишээ нь англи хэлээр асуух үйлдвэрт үйл үг нь урдаа ордог гэж мэдлэлчлээ. Яг иймэрхүү хамгийн гол гэсэн хитгэн дүрмүүдийг л цээжлээ. Өөр бүх дүрмүүдийг цээжлэх алба байхгүй. Хамгийн гол дүрмүүдээ цээжил. Тэгээд бусдыг нь яваанда баг багаараа дуршлагаасаа тэгээд хилэндээ ашиглагдаад тэгээс автоматар суралцдаг байна. За дараагийн хамгийн чухал зүйл гэх юм бол хүмүүс нэх заадгүй юм байна. Ийм болохоор юу вэ гэхлээр ярьж байхдаа биений хилээ ашигла. Дараа хөдлөх, биеэ хөдлөх, сэтгэл хөдлөлгөө илэрхийл. Тэгснээрээ магадгүй чи ярьж байхдаа алдаа хийсэн ч гэсэн чиний харилцаж байгаа хүн ойлгох магадлал нь өндөрсөн яа. Яг үл бид нар биений хилээ ашигласнараа харилцааны маш өндөр хувийг эзэлдэг байгаа. Биений хил маань өөрөө харилцааны маш өндөр хувийг эзэлдэг байгаа. Тийм учраас чи биений хилээ ашиглаж сурчих юм бол хичнээн чи буруу хийсэн ч гэсэн нөгөө хүн маань ойлгох давуу талтай гэсэн. За дараагийн зүйл бол сонирхолтой байдлаар сурах. За энэ бол маш чухал байгаа. Би миний хийж исэн том алдаануудын нэг бол энэ. Би анх хэл сурч хэлж байхдаа өрөөний болон дүрмүүдээ өдрийн 6 цаг цээжлээл нийл ингээд сонирхолтой биш нийл ингээд шийтгүүлж байгаа юм шиг би хэл цээжлдэг ус. А тэгэхгүй л маш буруу гэдэг би дараа нь ухаарсан. Яагаад вэ гэхлээр хүн сонирхолтой байдлаар хэлийг сураад эхлэхээрээ хүний тарих автоматар тэрийг шийтгэл биш шагнал гэж хүлээж авдаг. Нэг ёсондоо тархиа хуурж ина гэсэн үг. Тийм учраас хэрвээ чи дуртай жүжигчтэй бол тэр жүжигчнийхээ талаар ч асуудал. А тэгснээр чи тэрийг шийтгэл биш сонирхолтой чөлөө цагаараа баг өнгөрүүлж байгаа юм шиг тийм сонирхолтой байдлаар хүлээж авч сонирхолтой юм а ямар ч залхууралгүйгээр ямар ч хойш тавилгүйгээр чи сурч эхлэх юм гэсэн үг. Кино үзэх дуртай бол дуртай киногоо үз. Дуртай спорт чи сах сонирхдаг бол энэ бие тоглолт англи гадаад спорт цуг дээр нь үз. Гих мэтчилнэ. За. Дараагийн зүйлэл бас маш чухал зүйл байгаа. Энэ юу вэ гэхлээр ярьж байхдаа хизээч бити алдхаасаа санаа зов. Ялангуяа монгол хүмүүс энэ дээр маш том алдаа гаргадаг. Би ярихаар яачгүй алдчихвал яачгүй алдчихвал энэ намаа юу гэж бодох бол гэд юм хоош суугаад ярихгүй за за энэ удаа чимээгүй өнгөрч гин. Үгүй. Тэг шаардлага байхгүй. Алдах хэрэгтэй. Алдан ч нүур бардам алдах сурах хэрэгтэй. Би одоо Франц хэл дээр хүртэл би маш их алдаа гаргадаг. Өдөр тутмын. Гэтэ би алдаанаас хизээч санаа зовж яриахаа хоош тавьдгүй. Алдсан ч гэсэн нүур бардам алдах хэрэгтэй. Бид бүгдээрээ суралцагч нар хинч хэлийг төгс ярьдаггүй. Би хүртэл би монголоор ярихдаа хүртэл хаяа алдах. Бид нар ихэл дээр хүртэл хаяа алдах. Франц хүмүүс Францаар ярьж байхдаа хүртэл алдаг. Америк хүмүүс Англиар ярьж байхдаа хүртэл алдаг. Тийм учраас алдаанаас хизээж битгийч. А чамайг алдаж байхад хинэн шоолж ивэл тэр бол тэр хүний асуудал. Тэр хүнд л асуудал.
хүн болгон алддаг бид нар бүгдээрээ суралцагч нар. Тим учраас аль болох яар, аль болох яар, аль болох яар. Буруу байсан ч яар, буруу а буруу бол харин буруу бол бурууга шууд залруул. Аа, тархины нэг маш том онцлог байна. Тэр нь болохоор юу вэ гэхээр сэтгэл хөдлөлтөөр тулхуурласан мэдээллийг илүү хурдан цээжилдэг. Тэгэхээр юу гэсэн үг вэ гэхээр чи ямар нэг алдаа хийвэл тэрэнд дэмжсэндээ чиний сэтгэл хөдлөл чинь идэвхжээд тэр үгийг дараа нь чи мартах магадлал багасдаг. Тийм учраас алдаан дээрээ суралцах хамгийн том давуу тал учраас хизээч алдаан дээрээс санаа зовж болохгүй. Ерөөсөө битгий хийч. Ерөөсөө битгий хийч. Хүн болгон алддаг. За дараагийн чухал зүйл бол найзтай болох. Ямар нэгэн хилээр ярих гэж байгаа бол чи эхлээд хин нэгэнд харилцах хэрэгтэй. Тухайн хилээр ярьж хин нэгэнд харилцах хэрэгтэй. Зөвхөн цаас үзэг номноос чи хилээс сурах гэж байхгүй. Хин нэгэнд харилцах. Хин нэгэнд харилцсанараа тухайн хилний соёлоос тухайн одоо хилний онцлогуудыг суралцах. Одоо маш том ялгаатай. За тэгэхээр та нар намайг ингэж хэлэхээр асуух байх л та. Би одоо хаана? Би одоо англи хэл сурмаар байна. Гэхдээ би хаанаас англи хэлтэй найз болох юм бэ? За магадгүй чи Америкт биш байж болно. Магадгүй чи тухайн сурах гэж байгаа хилнийхээ оронд нь газарт нь байхгүй байж болно. А тэгвэл би чам нэг арга зааж өгье. languageexchange.com гэдэг нэг сайт байгаа. Энд дээр болохоор юу ихлээр чамд нэг давуу тал байгаа. Тэр нь чи монголоор ярьдаг. А дэлхийд монгол хэлийг сурах сонирхолтой хүмүүс маш олон байгаа. Тэр хүмүүс энэ languageexchange.com гэсэн сайт нэр бүртгүүлээд монгол хэл сурахыг хүчнэ. Би өөрөө англиар ярьдаг. Гэт хэр чи англиар ганц ч үг мэдэхгүй ч байсан бол чи тэр хүнтэй сайн байна уу гэдгээ сахуулаад юу Skype-аар ч юм уу эсвэл Facebook-ээр ч юм уу эсвэл Instagram-аар ч юм уу найзууд болоод өдөр тутамдаа баагаар ингэж ярилцсанараа ерөөхдөө чи өөрийн мэдлгүүд нь тэр хил дээрээ бэлтгэл хийж байна гэсэн. Тийм учраас languageexchange.com-оор ороод түлээд тэгээд монгол хэл сурах сонирхолтой англи хэлээр ярьдаг төрхийн англиар ярьдаг хүмүүсийг хайгаад олоод найзууд болох юм бол маш өндөр үр дүнтэй шүү. За дараагийн зүйл бол ямар нэгэн текстийг чангаар унших хэрэгтэй. За чангаар уншсанараа яах вэ гэхлээр тухайн үгийг 100% одоо өөр юм болгож дараа нь хэрэглэхдээ өөртөө итгэлтэйгээр хэрэглэн гэсэн үг. А хэрвээ чи ямар нэгэн зүйлийг чангаар уншаагүй сул зөвхөн дотроо уншиж байгаа дараа нь хэрэглэхдээ энэ юу яаж дуулах юм бол тоо гэж өөртөө санаа зовоод өөртөө итгэлтэй байдал алддаг. Тийм учраас ямар нэгэн текстийг бариад гэртээ ганцаараа байхдаа толны урд зогсоод яг өөр хүнтэй ярьж байгаа юм шиг тасаа сургуулт хэрэгтэй. Тасаа сургуулт. Баагаар тасаа сургуулт хийснээрээ ч их үүж. А тийм учраас энэ чангаар уншна гэдэг маань бас нөгөө талаараа чи ямар нэг юм их чангаар уншиж байвал тарих автоматар чамайг өөрт тухайн үед өөртөө ихтэлтэй байна гэж төсөөлөд чиний өөртөө ихтэлтэй байдал чинь тарихны зүгээс бас давхар нэмэгдэж эхэлдэг. Тийм учраас энэ чангаар текст унших нь бол маш чухал. За дараагийн энэ зүйлэл бас маш чухал хүмүүс нэг яриад байдаггүй. Энэ болохоор юу вэ гэхлээр удаан ярь. Удаан ярь. Хүн ухаанд болох тусмаа удаан ярьдаг. Удаан ярих нь ярьж байх явцдаа дараагийн үгнүүдээ тухайн одоо ярьж байх мөчтөө бодох хугацаа болгодог. Бас тэрнээс гадна тэр ярилцж байгаа хүндээ илүү ойлгомжтойгоор очдог. Манайхан нэг юм алдаа байдаг л та. Ямар манайхан ч яг юу хүн болгон яг энэ алдаа гаргадаг. Хүнтэй ярьж байхдаа хитрхийн яарч одоо өөрийн яг монголоор ярьж байгаа юм шиг хурдан ярих гэж хийж байна. Тэгэхгүй л ямар шаардлага байхгүй. Хурдан ярьж алцнаас удаанаар зөв ярьсан хамаагүй л нөгөө хүндээч илүү ойлгомжтой болох шүү. Хинч чамаг чи ямар удаан ярьд гэж хурдан ярьж гэж хэлэхгүй. А гэхдээ чи хурдан ярьж байгаа нөхцөлд хүмүүс чамаг чи арай хурдан ярьж байна удаан ярь би ойлгохгүй байна гэж хэлэх магадлал өндөр. Тийм учраас энэ бол маш чухал. За дараагийн зүйл юстөх зөвлөгөө бол битгий шалтгаан гарах. Та нар магадгүй хүмүүс ингэж ярьж байгааг сонсч байсан бол жоох ахмад настай хүмүүс. Оо энэ залуу хүмүүс ч бас тарих нь арай өөр ажиллах юм аа. Тарих нь энэ залуу хүмүүс хэл сурахт арай өөр. За би ч одоо ингэж яг ингэж ярьж байгааг сонсч байсан баг. Гэтэ шалтгаан гаргасна. Мэдээж залуу хүн ахмад насны хүн хоёрын тарихны онцлог өөр. Гэхдээ энэ бол
тарихгүй гэсэн үг биш. Энэ бол жоохон ялгаа байх болохоос ер нь бол тийм мэдлэхүүд тийм том ялгаа байхгүй. Ямар ч насны хүн хэл сурахад хэрвээ хичээгээд өдөр бүр яг энэ 10-ыг энэ 10хан аргыг яг амьдралдаа хэрэгжүүлээд энэ бичлэгийн үзнийхээ дараа гол нь хэрэгжүүлэх юм чухал. Амьдралдаа хэрэгжүүлээд эхлэх юм бол ямар ч насны хүн хэл сурах би чамд амлая. За хамгийн сүүлийн хамгийн чухал энэ зөвлөгөө нь юу вэ гэхээр тууштай байдал. Чи өнөөдөр 6 цагийн турш чи хилд автч болно. Чи өнөөдөр магадгүй чи 7 хоног, магадгүй чи 7 хоног чи үнэхээр идэвхтэй чи хил сурлаа гэж бодъё. А гэхдээ чи дараа нь чи 7 хоног хил сурахгүй бол чи буцаал мартна. Тийм учраас тууштай байх хэрэгтэй. Удаан сурсан гол нь чи өдөрт 30 минутыг л зарцуул. Өдөрт 30 минутыг л зарцуулах чи 6 сарын дараа чи мэд чи өдөрт 30 минут зарцуулаа чи энэ 10 аргыг ашиглах юм бол чи 6 сарын дараа гэхэд ямар ч хэлий би чамд хэлье ямар ч хэлийг чи мэдтгүүд төвшөнд ашиглах болно. Тийм учраас тууштай байдал бол хамгийн чухал. Тэгээд ерөнхийдөө миний 10 арга бол энэ 10 арга байна. Тэгээд хамгийн гол нь амьдралдаа хэрэгжүүлэх юм чухал шүү. Яг одооноос энэ 10 аргыг бичиж аваад хамгийн их одоо юунд дээр хан дээр ч юм уу эсвэл хөргчөн дээр ч юм уу наагаад өдөр болгон өөр өөртөө хилээд өдөр болгон энэ 10 дасгалыг хийгээрэй гэж зүвлэе. За ингээд бүгдэнд нь амжилт хүсье.